За дахин сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Гоё мэдээ байна. Би ингээ Монгол явахаар болсон. Өглөөхөө амралтаар. Яг солонгосоор ингээд юу н орж ирж шít. Панаг гэх. Хийм нүүд хөө. Хүй бэж байгаа. Би ангийнхаа хүүхдийн нэрийг болчихсон. Жаргал сайхан. Гэрээхэндээ одоо ингээ юм авах гээд явж юм. Ер нь бол ингээд Монгол явахдаа нэг гэрээхэндээ дүүнэртэй аав ээж хоёртой нэг жоох юмтай очие гээд тэгээд одоо тэрийг авахаар явж юм. Тэгээд Манай найз Монгол юм нэмээ одоо өглөө. хэмжээл төсөөрэй. Монгол явахаас өмнө хийх юм амар их байна. Би одоо видео сонгуулах хэвээр. За тэгээд топик бүртгүүлэх хэвээр. Найз Тэгээ ер нь бол амар их юм байна. Монгол явахаас өмнө жоохон турах хэрэгтэй. Турах хэрэгтэй. Монголд очих гэж нэг юм ингээ жоохон юм харгалзан ингээ хүн очилт ч муухай шүү дээ. Камжаг 뭐야? 저도 тэгээд хамтдаа юм цуглуулцгаая. Монгол явах гэж байгаа би жаргалтай. Солонгос төлж байгаа би гонхтой. Айгу. Чи хизээ ирэх үлээ. 사람들이 많아요. 무슨 일이 있군? 자, энэ нөгөө миний яриад исэн дэлгүүр байна. Энэ дотор амар олон юм дээр. Ваа, 이거 봐. 예쁘다. Манайдуугийн эхний загсан юм бол гүнчээг буюу тэмдэглэлийн дэвтэр байгаа. За эндээс харж байгаа нэг хөөрхөн дэвтрээ сонгоно. За эндээс ингэ сонгодог. Энэ дээр хөөрхөн юм бэ. За энэ ч гэсэн хөөрхөн харагдах юм. Яа энэ ихтэй арай л хөөгч өгөө. Дүүнэртэй авах гэж байгаа. Тийм. За манай дүү чинь одоо хэддгээр юм гэлээ тэг. Дөрөвдүгээр юм. Тэг дөрөвдүгээр юм хөхт одоо ийм юм дээр бичих болов. Яг ийм хөдөлгөөн дээр. Надаа үгүй биш. Яг амар хөөрхөн гэж харах байх та. Бууж ирэхээр дандаа арт болсон юм шүү дээ. Өндрөх нутаг намайг төрүүлсэн ээж номон сурсан багш сайн болж юм нэх. За ингээд Монгол явахдаа авсан юмнууд одоо ийм байна. Одоо тэгээд ялгаж бэлэг сэлтэнд нь одоо хийнэ.
Би энэ манад ганцаархнаа яваа сайж яж хаад давхар хөлний бүр сонсогдоод ах юм. Маш зомбитэй кино штэ. Сэв нонгорхоо дотор нь хүн байхгүй заяа. Ажил хийх байгаа. За тэгээд би манай ажил 9 цагаас заяа. Яг эхлэн гисэн. Тэгэхээр нь ер нь бол 8:30 гээд ер нь ажил дээр натсан байхад болно гэсэн үг. 8:40 гээд. Тэгээд би чи одоо бас мэдгүй газар руу явах гэж байгаа учраас эрт гарч ирэх хэрэгтэй. Ажлынхаа цагаас буцаж болохгүй. Буцаж ирснээр эрт гарч ирсэн дээр тэгээд хийж бодоод ер нь ингэж эрт гарч ирсэн. Одоо би сэв орж цооны картаа тэмдэглүүлэх гэсэн үг. Оо шууд ингэж хүмүүс ахын. За тэгээд баяртай. Байхгүй сте. Ачин зараад өөгөө дажгуулсан л та. Хайжээс ороод тэмдэглүүлэхсэн. Амар царайлаг ах сууж байд. Тэг яасан ч хурдан үйлчлээд өгч тийм ээ жоохон удчихгүй тий. Тэгсэн бол бас өглөөний хэрч өчээ. Ах ёо. Минь болчихлаа. Тэгэхээр өнөөдөр за би камер барих юм бол доош онлоо. Бай. Манай ховын унаа. Би хоёрын ганц хяналтдаг юм байна. Тэ хажуугаар тантай би. За ингээд найз бид хоёрын бас нэгэн ээлжид болцооны өдрүүдийн нэг байгаа. Тэгээд бид хоёр нэг өрөөнд гисүүс садар нэг өрөөнд хоёулаа хамт байсан. Тэгээд ер нь маргааш манай найз гарна. Тэгээ гарахаас өмнө ингээд бас нэг хоол идгээд одоо ингээ нэг дахианы амар гоё газар руу явж байна. Цаг хугацаа хүртээ юм аа. Сая л ингээ левел 3-т орж исэн. Одоо ингээ левел 3-д өсгөө шалгалтаа өгөх гээл. Сая л чан дээр бороо галлаа. Тий гэсэн үсаад болохгүй. За жойн айл өрөөлээ гэл ингээл явж исэн. Альтины солонгос тэрэ 6 сар болсон байна. Ингээ бодоосон чинь цаг хугацаа үнэхээр хордсон юм байна. Гэтэ гадаа л хүйт маань 40 өдрөө илүү цаас орсон тий. 40 өдөр өглөө орсон байсан. Тийм. Дөржингөө орсон байна. Тийм штэ. Яг хичээл орж байгаа. Нилээ бүр жоохон шуурга муур болохгүй байсан. Тэгээд одоо жоохон цаас тогтсон байна. Нөгөө нэг хэлээд байсан шүү дээ. Ингээд утас дээр амар дугаад хүмүүс ингээд амар бисгалдаад байсан. Тэгэж шуурга болсон юм биш. Тэгээд жоохон газар үлдсэн. Ингээд шүн унтчихсэн чинь ингээд одоо хөслөн бид хоёр уулц ингээд байгаа шүү дээ. Хойлонгийнхаа нууц ингээд амар
чангаар ингээд дийд гэж дураадсан заяа. Тэгээд ингээд би ингээд юу болоо гэд ингээд харсан чинь коридорч ингээд хүмүүс ингээд шуугилдаад байсан за. Тэгээд яг тэгэл юугаа мэдгүй юу болсон юм болоо гэсэн чинь тийм болсон мэн. Дөнгөж сайн мэдлээ. Одоо би мэдээ байсан. Сайхны бүтэл. Тэгээд яг таны газар цаад юу юм чиндсэн те? Цаад яг чодолчих. Yummy. Yummy. 이런 졸라리 챙기다가 떨어지는 콩고물은 또 기가 막히게 다 주워 처먹어서 내가? 네? 그만야 그럴 때면 내가 그럼 나 이걸로 어때? 아니? 아니야, 그걸. 엄마 잘 지내? 아빠 보고 싶다고 계속 지금 왜 그러지? 하고 있어. 하고 있는데 엄마 아빠는 이혼했다. 미쳤어? 왜 이혼을 너는 참 현실적이야. 걔가 6살짜리 애가 뭘 한다고. 지금 나처럼 무용수를 싶대. 작년에 나 다낭성 난소증후군으로 제거 수술 받았어. 그때 필라테스도 그만두고 수술하고 나서는 갑자기 어떤 알러지가 생겨서 기름진 것도 못 먹어. 갈비찜? 먹고 싶다. 칠순이신가? 오빠 학원을 비행 핑계대서 칠순잔치 예약도 나 혼자 다 알아보고 있어. 몰랐겠지. 오빠는 오빠만 중요하지 다른 사람한테 관심 없잖아. Би энэ дэвшнээс хойш хоёр дахь талаа харж үзэж байна. За би цаас харахаараа ийм хүүд гэдэг. Оны яг яаж маа. Тэбал. Оо. 수업 끝나고 기분이 어때? 몰라. 지금 몰라요. 행복 것 같다. 와, 행복하면 좋겠다. 하루 이틀. 몽골 사람들 하나도 할 수 있어. 하나도 할 수 있어? 네. 나랑 같이 해줘. 아니 근데 이거 몰라요. 이거 지금 몰라요. 아 진짜 멋지다. 자, 여기까지. За ингээд Монгол явах гээд ингээ юмудаа бэлтэж гин. Тэгээд дээрэс нь нөгөө нэг би өрөөнөөсөө гарах ёстой.
би одоо 2 сарын 14-нд Монгол руу нисээд тэгээд 3 сарын 1-нд ирнэ. Тэгэхээр би 2 сарын 28-нд би ингээд ер нь өөр шилжиж магадгүй эсвэл энэ өрөөндөө байж магадгүй ямар ч тач би энэ өрөөнд 2 сарын 28 хүртэл байх ёстой. Тэгээд өмнө нь бас энэ өрөөндөө ингээд дахиад 2 сар болцсон болохоор би дахиад энэ өрөөндөө байж магадгүй гэж бодож байна. Гэхдээ 3 сарын элсэлтээр ингээд амар олон хүмүүс ирэх байх. Тэгээд тийм учраас яалчгүй өөр бүр гисүгс аруулж явж магадгүй эсвэл энэ дундаа өрөөгөө солихгүй хаа. Өөр л гисүгс явах байх. Арай өөр жоохон. Энийг бодвол хуучны гисүгс ол явах байх та би тэгэж бодож байна. Тэгээд зааварчлаараа өрөө замбраг болгочлаар би нэр өнөөдөр жингөөл өстой нэр энэ тэрхийг тэгэл хамаг юмнууд авгаа цэвэрлэл янзлаар гал. Тэгэд тэгсэн чинь миний ганц муу энэ юун дотор чимдаамын дотор миний Монгол авч явах гэсэн юмуд багтадгүй. Би дээрс нь энийг хийх ёстой. За тэгээд энэ байгаа. За тэгээ энэ дээр ингээд үлгцэн байгаа юм. Хэд өмнөд бас хийх ёстой гэсэн чинь багтахгүй болчиход байдаг. Яах вэ? Гэл байж энэ. Яа. Битгүй миний юунууд бол амар их ном дэвтэр бол цуглуулсан байна би. Тэгээд энэ дээр бас ингээд нэг ёг да энэ дотор ингээд бас байгаа. Энэ дотор ингээд бас байгаа. Яа би ядарч ин ёги юмдөрөө яа тэгээс эн чинь муу занж энэ өрөөндөө чинь бараг 6 сар байжлаа. Тэгэхээр сайхан цэвэрлээд явах хэрэгтэй. Тийм л энэ да. Та зүгээр дээ. Би ихтэй онгоцон цагт өөрөө юм фейл нээж байж байна. Одоо юу юугаа мэдэхгүй тест нэр төөрөөл очих баг. Би яаж иж усал уусах юм бэ? Ятаж ингээл олон хүмүүсийн хөлөөдгөнд тасаргаал Монгол хүн дааж усрал. Тэгэл зөв онгоцондоо суул зөв судалдаа суул тэгэл хүрээд ирсэн. Одоо би ганцаархна. Энэ залуу ир туслахгүй мах та. Яа за одоо онгоцсныхоо бодол дээрээ ирчлээ. Гэтэ одоо л цаг одоо цаг яг 12 цаг 7 минут байна. Би өглөө 7:00-д нислэхтэй. Тэгээд яагаад ингэж бүр 12 цагт гарсан бэ гэхээр манай дотор байр 11:40-оос хадаг. Тэгээд би 11:40-оос 5 манай дотор байр 11:40-оос 5:30 хүртэл ингээд хаалттай байдаг хгүй. Тэр оронд ингээд дотор байрнаас гарч болохгүй, дотор байрлал орчлохгүй. Яг юм яг хөл хорионы цаг байдаг учраас ингээд хөл хорионыхоо цагаас өмнө 11:40-оос өмнө ингээд гараад ингээд шууд ирсэгээ. Тэгээд одоо 7:40 хүртэл хүлээж байгаад юм тий. Тэгээд угаасаа 3 цагийн өмнө ирж нөгөө юмнуудаа хий бас таслбар суудал модл энэ ингээд баталгаажуулаад байх хэрэгтэй учраас ерөнхийдөө ингээд гарсан байгаа. Одоо мэдгүй би одоо мэдгүй ингээд ер нь бол амар сонио би ингээд ганцаараа байгаад хин. Бэж та би тэгэхээр одоо ингээд одоо яг миний төсөөлж байгаагаар заяа. Би ингээд одоо яг ингээд өргөө ороод тэгээд ингээд өглөөний 7:40 яаж яхад яагаад тэр хоёр хүн над руу хараад байгаа бэ? Ийм орой эсвэл хүн нисдэггүй бах та хүн нисмээр яа. Тэгээ би хүний ярих гэсэн мартуулаа яачихсан за ямартай ч юусоо инглээ. Тэгээд ингээд яг энэ онгоцны буудал дотроо байж агаад явъя гэж бодсон юм уу? Тэгэж бодсон чинь мэдгүй надаас өөрөө юу вэ? Айхгүй байна. Вэ. Гэгөө надаас өөр ингээ үйлчлүүлж байгаа чимтамт явж байгаа хүн алга энэ одоо ажилчтан л юм шиг байна да. Яа. За яг за өглөөс зам өндлөн гараад одоо пионижом өнтрээр байна. За яана өглөө за байж байгаа ер нь бол 4 цаг 30 минут гээд баг энэ бэлэн байх хэрэгтэй байх уу. Одоо тэгээд уг нэг дотроо өглөөс би хүлээмээр байгаа байхгүй юу? Тэгээд би орох гэж үзье. Гэтэ энэ нэг нь юм одоо энэ гэрлэн авцсан юм оруулах байлгүй дээ. Оруулчаач юм. Тэгээ бүр ингээд
Таас харах уу? Эсвэл би ингэж буруу хаалганы нэрээ байна гэж баймааргүй юм. Айгуу сонио. Энэ яг л төв хаалган баймаар юм. За намайг буцал гэж байгаа юм дөө. Тэгээ би энэ өстө нэрээ хамаагүй газар ингэж чимпантэй явж болд юм уу болдог. За. Одоо тэр юм хүм бодохдохгүй байна уу? Болов болохгүй явахгүй. Тэнийц. За ер нь гоё юм. Энэ ятаг явж яана. Ингээд тийм нэг гарц байна. Тэгээ наан ингээд би шууд гарыг бодсон чинь гарц байхгүй. Тэгэхээр би ингээд цаашаа ингээд нилээн явж ижил чим байна л да. Ааш. Би солонгос ингээд нэг юм ойлгохгүй юм нэг ойлгоцдгүй байхгүй юу? Энэ ингээд гүй би ер нь зөв газараа ирсэн байлгүй дээ ч юм бас. Арай штэ эцнэ. 23,000 вон төлөн байж хол Кимён ч ихтэй бүр амар захрууга заяо. Манай сургууль тэгээд ер нь энэ чинь бас нэлээ хөөхөө бас Кимёны бүр эсрэг зах тал руугаа шүү. Үшээ ингээ яваадах юм уу? Чи ямар сонио? Юу Монгол ингээ. За энд яг тийм байгаа гэхээр яг л тийм гарц марц гарах юм байд. Энэ болохоор яг ингээ явуулж байдаг юм аа. Би одоо тэгэхээр явсан замаараа тэгэж явах юм байна. Мэдгүй би угаасаа гарцыг орлохгүй юм байна. Алж чадсан. Пионер жам олсон гэсэн. Би ийшээ орч чадахгүй юм. Яг юу нээлттэй байгаа юм болоо. Би яг зөв газараа ер нь ирсэн юм уу? Энээс өөр олон улсын буудал хаана идэв? Тэгээ машинууд энэ дөр зөндөө яваад их юм. Одоо нэг ганц юм ийж юм. Тэгээ энэс юу 9-10 цаг яа энэ хооронд ажлын 30 бид 7:40 нислэгтэй. Би одоо тэгээ яах юм? Тэгээ хідээсний гэж би хүлээх юм. Яа бисаа яасан гэж. Ингээд төрж ирээд ингээд онгоцтой бодлого бай гэж бодлоо. Онгоцтой бодлого би 24 цаг их гэж бодсон. Угсаа 24 цаг гэж хэлсэн. Тэгсэн чинь үгүй 4 цагаас нэм гэж хэлсэн байна. Тэгээд за планы жам 24 цагийн дэлгүүр дээр хүлээж игээд гэсэн чинь 2 цагаас хойш хүн авдаг. Үгүйс яагаад юм? Нээвэн бүх юм гэсэн. Тэгээд би бараг ингээд 2 цаг гарan баха. Гадаа ингээд хүлээгээд би төвчнө гэж бодсон. Тэгсэн чинь миний гар бүр таараад тэгээд амар таараад таниалгаа нусмус гож. Тэгээд за угаасаа ямар нэг хөдөлгөлт хийх болохгүй мэн гээд зочид бодол хайсан заяа. Тэгсэн чинь бодлоод нь үргэлжлэн за. Тэгээд би мэ бас ингээд өөр буудлууд ингээд харсан чинь бүгдээрээ амар үнэтэй байгаа буудлууд амар үнэтэй тийм. Би хүлдэж өгөх за болохгүй ингээд бүх юм маш хаад буудлууд хоныг гээд байж исэн. Гэтэ угаасаа амар үнэтэй байсан. Тэгээд нэг юм онгой бараадах газар юу ч байхгүй. Бага нэг хэдэн газар байсан. Нэг 2 3. Тэр нь бүр амар эвгүй заяа. Тэгээд амар айд төрүүд одоо дахиад нэг 24 цагийн дэлгүүрээс тэгээд 4 цаг хүртэл намайг байлгаад өгөөжээ гэж гуйсан. Тэгсэн чинь за тэгдэг тэгээд 24 цагийн дэлгүүрээс өгөөжээ сууж байна.
би яг уйлж очижсэн. За ер нь уйлжсэн. Одоо үл миний би ингэж чичээ за миний доор хөл ингэ бүр яг ийм байгаа. За миний хөл бүр хамгийн их наршин. Гар яхав термометр манай гэж дулаас би хөлөө хөлөндөө арга хэмжээ авч чадахгүй шүү дээ. Одоо үл миний хөл ингэж ясан бүр ингэж чичгнээ заяа ингэж бүр ингэж татаад ингэж яа би өөрөө амар өрөвж гин үү. Өөрөөхөө би ингэн байж ингэж угаасаа 11:40-оос би гарах хэрэгтэй байсан. Тэгээд би уг нь 24 цаг явахаар би онгоцны бодол дээрээ байж гэдгсэн чинь 24 цаг явах биш байсан. Дагаад бол 24 цагийн дэлгүүртлээж хийсэн чинь нөгөөдөл нь хүн суулгахгүй тэгээд төчөд бодол хоног гэсэн чинь би амар даараад байна. Oh яа онгоц юм шүү дээ. Би сэвэж онгоц. Күрөөч яана. Хөрхөнөж. Би ингэж орч ирэх гэж би орч ирлээ. Би амар даарсан за. Тэгээд юм орч ирчихлаа. Яа. Тэгээд би ингэж нэг 7-11-ээс нөгөө нэг пионижм 24 цагийн дэлгүүрийн нэг гадраас ингээ буюугаа заяа. Тэгээд ингээ гойч намаа ингээ 4 цаг хүртэл ингээ байлгаад өгөө гэсэн чинь заа тэгвэл нэг яг гэсэн яг гарахтаа ингээ хөөрхөн их чинь хатсаамны дагаа гэрсэн. Яа би нэр Монгол явах гэж байгаа чинь би ихтэй ингээд өрөөгөө амар санаж байна. Ингээд ер нь өрөө дотроос би ороо бүр амар санаж байна. Би ороо л амар санаж байна. Үргэлж ингээд надад хань болдог тийм зүйлийг ингээд өрхөөд явж байгаа да. Тэгээд яг одоо гэр бүл рүүгээ явж байгаа да бас баяртай байна. Маш эдрэттэй хэлж байна аялал бол. Яалч юу надаа ингээд 24 цаг явах гэж хэлсэн байхгүй юу? Угаасаа 24 цаг гэж би бодоод ирсэн. Тэгээд за ингээд онгоцоо хүлээж игээ. Тэгээд яг ингээд ирсэн чинь бүх гэрэл унтраалтай заяа. Тэгээд сони юмдаа тэгсэн чинь ингээд нэг хүн ингээд ажил чинь ингээд гараад ингээд зочихсохгүй. Тэгэхээр уушлаараа ингээд ороод ингээд амарч болох уу гэдгсэн чинь ер нь бол ингээд яг одоо боломжгүй ингээд 4 цагаас ингээд манайх нэ гэдгсэн заяа. Тэгээд би окей гэд пионижм орсон. Тэгсэн чинь одоо пионижм гэдэг нь 24 цагийн дэлгүүр шүү заяа. Тэгээд би пионижм гэсээр аваад сурчаад тэгээд 24 цагийн дэлгүүр рүү орсон чинь ороод ингээ юм авахгүй ингээ бичүүлэгч хийсэн чинь одоо нэг тэр каст юм ингээ нэг чанарыг хавтаа штэ. Тэгээд нэг чи ингээ өглөөний нислэгтэй юу тэгээ нислээ хүлээж гинүү гэхээр би ахаа гэдгсэн чинь уушлаараа манайх ингээ 2 цагаас хойш ингээ хүн юус ингээ байлгадаг юм аа гэдгсэн заяа. Тэгээд тийм үү гэдгсэн чи би ингээд чамд ингээд одоо ингээд яг сууж болох тийм 24 цагийн дэлгүүрийг чамд заагаад өгье гэдгсэн. Тэгээд ингээд амар олон юм газар хийсэн да. Ингээд тийш иргээд ийшээ яваа тэгсэн чинь за чи бараг автобусаар явуул ойрхон бата гэд. Тэгээд би нөгөө юмаас би юу ч ойлгоогүй. Миний хэлхий 2-3 цаг гадаа хүлээ гэж би бодсон. Гэхдээ 2-3 биш ер нь 3 цаг. Тэгсэн чинь яагаад ч гадаа үлээх боломжгүй юм бэ хин ингээ сүүлдээ найзтайгаа ирээ би бүр ингээ даарад ингээ даарч байгаа мэдээ. Тэгээд тэнд ингээ байсан ингээ хажуугаар өнгөрч байгаа хүмүүс намайг ингээ гайхаж байгаа. Ингээ энэ нэг улаан юм даа. Тэгээд ингээ ганцаараа ингээ суудсан. Яхаар чинь тэгээд энэ ч одоо юу вэ гэж бодсон. Таны чамд ингээ бэжсэн чинь хөл бүр ингээ амар ингээ чичрээ заяа ингээ хөл ерөөсөө ингээ тайван байж чадаагүй. Зайхаа гар яхаа ингээ би халуун бүргэл бариад халуун хоол бариад ингээ арайч хондлаацсан байгаа шүү дээ. Тэгээд хөл болохоор үнэхээр дулаац чадахгүй байгаа. Яаж яах би ингээ ганц давхар юм өмсдөө заяа. Би зүгээр таксинаас буугаад дулаахан газар гэж би бодоод ингээд дотор өнгөө гараад ирсэн. Тэгсэн чинь үнэхээр би бол харамссан. Тэгээд яа ихтэй миний ингээд төлөвсөн юмнуудыг ингээд аль ч бүтэхгүй байна. Тэвүүд бүтэхгүй. За юм чамд очиод бас би нэг юм хэдийн төлөвлөсөн байгаа. Хэдийн юм чиж би ер нь ганц хоёрын төлөвлөсөн байгаа. Тэгээд хэрвээ тэр хоёр ингээд бүтэхгүй байвал яа би нэрээ бүр би байлээ.
Би зүгээр буцаад хэсэг сар уйлаа. За одоо гарахгүй бол одоо ингээд хүмүүс одоо ер нь нэмэгдэн заяа ингээд бас нэг сая ганц хоёр ороод ирсэн. Тэгээд бүр очирлаад ингээд очихоос өмнө гэсэн байна. 손님 여러분, 환영합니다. 지금부터 기내 안전사항에 대해 말씀드리겠습니다. 휴대 수화물은 머리 위 선반과 앞좌석 아래에 넣어주 би л амар олон цаг унтлаа сая. За би ингээд Инчон хэсэг онгоцны буудлын дээр ингээд 23 цаг бараг л 1 хоног байхаар болсон. Тэгээд боцноос цаг бүр амар хурдан явлаа. Би бүр амар утгах гэж бодсон. Нэг унтас ирэл 2-3 цаг өнгөрөл. Тэгэл нэг жоохон кино үзчихэл тэгээ бас нэг анги нь бараг 1 цаг гэхэд тэгээд сонирхолтой кино үзчихвэл болж байгаа. Гэтэ амар ядарч байна.